Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харан дабуулаа эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд хэн билээ нэр? Тэгш ухааны сурагчийн Э Төлгөөмөрөн 5 я. За, дараагийн хүүхэд нэрээ хэлээрэй. Нэгийн оргил. Нэгийн оргил. За, зүйтэй, өөрөө хэлээрэй. Нэгийн наганго. Аа, зүйтэй. Дараагийн хүүхэд. Нэгийн сод эрдэнэ. Сод Эрдэнэ орж ирсэн байна. Дараагийн хүүхэд. Хоёрын Б Отгон Эрдэнэ. Отгон Эрдэнэ орж ирсэн. Нэгийн Б үгүй нэгийн А Төмөл. Төмөл орж иржээ. За, ингээд багш нь та нарын хэмжээтэй зурах зургийн хэмжээтэй цаас авчихсан байгаа. Одоо багшийнхаа анхаарлаа төвлөрүүлээд дотроо би чадна гэж бодоод эхнийхээ одоо зургаас энийг зуръя. Та нартай адилхан цаас авчихсан байгаа. Цаасаа жижигрүүлсэн. Яг багшийнхаа хэмжээтэй зургаа зураарай заа юу. За, одоо энэ дээр биш үү? Багш нь бэлэн үү? Бэлэн. За, эхлэх үү? Та нар мөөг мэднэ, тийм ээ? А, Т үсгийг мэднэ. Тэгэхээр Т үсгийг биш үү? Яг энэ юуныхаа голоос аваарай. Цаасныхаа голоос аваад ийм нуман зураас зураад ингээд дугуйлаад энд орж ирээ зогсчихоорой. Анхаар. Одоо эндээсээ доошоо нөгөө мөөг хэлбэр чинь ингэж үүсч ирж шин. За, энэ ямар үсэг вэ? Т. Т. Т үсэг байгаа үсттэй. Бас мөөг хэлбэртэй байна, тийм ээ? Оо, энийгээр сайхан гаргачихсан хүүхдүүд бол яг уу цаашаа зургаа сайхан зурнаа гэсэн үг. За, одоо энийг хэдүүлээ биш үү? Хөгжилтэй болгоё. Доошоогоо хоёр зураас татлаа. А дээшээгээ ийм нэг зураас татлаа. За, яг энэ дүрсэнд бол биш үү? Маш олон амьтан зурагддаг. Зөгий зурж болно, эрвээхэй зурж болно, ямар нэгэн амьтдуудыг зурж болно. Цоох зурж. Цоох зурж болно. Яг хэлбэрээр нь та нар ингээд зураг харж байгаарай. Зомби зурж болно. За, энийгээ давхарлаж гин хөөе. Энэ ингээд нарийсгаад. Энэ юу болох гээд байна хүүхдүүд ээ? Туулай. Туулай, яг үнэн. Ингэж хэлбэрээрээ харж зурах нь. Оо, энэ голд нэг ийм 100 дугуй хийчих. Оо, анхааралтай сайн зурдаг хүүхэд байна. Манай Тэгш ухаан сургуулийн хөл нь гараад ирлээ. Цаашаагаа явлаа. Хөгжилтэй куклдэн хөөхөн туулай маань одоо яг ингээ гараад ирж байна. За, энэ нам гүн байна гэдэг чинь одоо их сайн анхаарлаа төвлөрүүлж байна гэсэн үг. Ам нь гараад ирлээ. Энэ туулай их баяртай байна, тийм ээ. Яагаад гэвэл энэ чинь намар болоод хамгийн дуртай иддэг юм луувангаа хурааж байгаа тухай ийм хөгжилтэй зургийг зурж болж шít. Оо, туулайны нүд чинь нүд нь яасан юм? Бүлтгэр байна. Энэ чинь хамрын шүү. Аа. Багш нь хөгжилтэй ингэж дүрсэлж байгаа. Та нарын зураг гоё болж байгаа даа хараад. Би жижиг. За, жаахан жижигхэн цаана байгаа туулай болчихъя заа яа. Багшаа, би яг хэлтэй. Оо, гоё болсон. За, болно. Аа, ингээ өөрийнхөө тэр чадж байгаа биз? Дотроо ингээ би чаднаа гэж бодохлоор чинь гоё. Ийм гоё зургууд гарч ш. Гоё болж байна. Зүгээр багш нь одоо тэр муухай гэхгүй. Та нар өөрсдөө бүтээж байгаа учраас зураг болгон гоё шүү. Өө, энэ нүдэн дотор нь ийм хар нүх хийж нүдэнд хийч. Тэгээ энд нэг хөмсөг байвал бас гоё, тийм ээ. Хөмсгөө. За, гарыг яаж хийхийг хараарай. Эндээс ингэж яваад ингэж нугалраад ингээд гараад ирж байгаа. Багш нь будахад амар. Энэ цаасаа их багасгасан байгаа. Өө, энэ туулай чинь юунд дуртай билээ? Лууван. Лууван чинь ийм гурвалжин дүрсэнд. Өө, ингээд энд хурууг нь гаргаад ингэж зурж байна. Багшаа, би хуруу зурж чадахгүй шүү. Юу гэнэ? Хуруу зурж. Буруу зурж чадахгүй гэнэ. Багшийгаа дуугараад явчих. Дотроо бид нар чинь юу гэж боддог билээ? Би чаднаа гэж бодож шүү дээ. Оо, гэдсийг нь ингэж гаргаж ирээд хүйснийх нь нөхөж. За, чадхаараа. Я. Тийм ээ, тийм. Чи яг зөв байна. За дутуу. Оо, энэ доошоо харсан жижигхэн номон зураас ингэ явчих. Энэ юу нь вэ? Өө, нөгөө хурааж байгаа лууван нь газраас дээшээ гарцсан. Одоо надыг хураагаач ээ гэсэн байдалтай ингэ байж. Багш нь энэ дээр яг та нартай адилхан хэмжээ авсан болохоор харьцаа хэмжээгээ яг багштайгаа адилхан ингээл авчихна. За. Одоо нөгөө хурааж байгаа луувангаа олшруулвал болж байна, тийм ээ. За, ингээл нэмээд байгаа. Гоё болж гин үү? Гоё болж байна. Зүй. Тэр нар зурчих уу? Манай нэгдүгээр ангийнхан бол одоо зураг урлагт Багшид нар зурчих уу? түрэн орж ирж байгаа ийм сайхан хүүхдүүд. Багшаа дээр нар зурчих уу? Оо, нар зурна, тэгээд цаашаа юу байдгийг те өөрөө сэтгээд нэмээд зураад байж болно шүү дээ. За, үүл байж болно, тийм ээ. Үүлний цаанаас яг уу намрын сайхан нар налгар сайхан нартай өдөр байна. Үүлийг үл ерөөсөө ингэж татаал ингээд номон зураасуудын цугларт болж байгаа. За, энэ будахад их амархан. Гол гол юмнуудаа тэмдэглэж ав. Шүдийг тодруулахын тулд амны цаана яг уу улаан хийж өгч болж байна. Анхаарлаа сайн төвлөрүүлсэн хүүхдүүд л сайн зураг болно доо. Хамтайхан. Оо, лууван нь яг уу хулбар шар болж байна. Луувангийн дээд талын начийг нь зурчихлаар ингээд тодорлоо ирж байна. За, энд бас нэг юм бий. Нүдийг нь сайхан тодруулчихлаар ингээ гараад ирж байгаа. Багшаа би будлаа шүү. Буд буд. Одоо эхэлж. Сайхан зургаа зурчихсан бол одоо зургаар будгаараа бид нар ингээд ирэхлээр Туула ямар өнгөтэй байдаг билээ? Цагаан. Цагаан. Өшөө. Бор. Бор. Саарл өнгө нь их гоё зохицсон шүү. Хэдүүлээ саарлаар будчих уу? Шараар будаж бас болно. За, нүдийг нь тойруулаад Үүлийг цэнхрээр буддаг. Үгүй. Тэнгэр. Багшийгаа яаж будаж байгааг хар даа инээ. Нүүрнийх нь хэлбэрийг. Тэнгэрийг байнгар. Энэ нүднийг нь тойруулаад ийм цагаан үлдээгээд байна. Цэнхэр. Хацран дээр нь. Багшаа үүл цэнхэр өнгөтэй байж болдог. А, үүлээс гадна одоо багшийнхаа энэ зурж байгаа туулай биш үү? Энийхээ будгийг сайн хараад. Энийг гоё хийчихвэл зурагчин гоо дараа нь хэдүүлээ үүлээ будаж шít. Багшаа надаа саарл. Саарл байгаа байгаа. Тэнэг саарл. Багшаа энэ харныхаа доор саарл өнгө байна. Тий. Багшд нь байдаг өнгө та нарт байж байгаа байхгүй. Тэгээ би бийрэн фломастераа чанга битгий дараарай. Зүгээр ингээ сайхан илээд зөөлхөн ингээ будаж байна. Чихийг нь бас яг уу саарлаар будаж байгаа. Багшаа. За, ийм хөөрхөн туулай ингээ гараад ирж байгаа. За, нийт одоо талбайгаа бол яг уу хэдүүлээ. Энийгээ шараар будаж байна. Миний агаан дүү энийг бол За, ингээд луувангаа тодруулаад энэ хоорондоо будаж байгаа хоорондоо хэдүүлээ яг аяасаа үзүүл. Би гээд хүн байгаа мó? Манай нэгдүгээр ангийнхан бол их сайхан дуулдаг. Хамтайхан чи яагаад тэгш ухаан сургууль сураад байгаа? За, ингээд. Ингээд цааш явчих шүү дээ. За, хэнээс эхэлье? Ой. Дөлгөөнөө. Дуутай ирсэн үү шүдэгт ирсэн. Оньсгоо талгач. За, багш нь дааж байгаа шүү. Одоо ингээд цовоо явчихнаа хэдүүлээ. За, сууж сууж байрнаас. За, багш нь ерөнхий зурж байгаа сайхан болж сайхан болж. Багш. Миний арай Гоё гоё. Чи одоо тэгээ нөгөө нүдийг тодруулдаг тийм ээ? Амын тодруулдаг юмаа хийж болж шүү. Багшаа би байгалиас ирсэн, бас би идэх дуртай, би галанд хүрэхээр би үхдэг. Галанд хүрэхээр үхдэг. Шар тос. Я дахиад нэг хүрэхээр үхдэг. Яа да? Би галанд хүрэхээр үхдэг гэсэн. Аа. Усанд хүрэхээр үхдэг. Галанд хүрэхээр үхчихдэг. Та амьтан юм уу? Амьтан биш. Амьтан биш. Ус. Биш. За яана вэ? Бууж өглөө шүү. Усанд хүрэхээр үхдэг. Үхдэг тийм ээ? Тий. Бас идэх дуртай. Байгалиас ирсэн. Байгалиас ирсэн. Одоо энэ нөгөө төмөс мөмөс юм уу, өндөг мөндөг ч юм уу нэг ийм хайрдаг тосонд хийхлээр гал түрхэхлээр яадаг юм. Шардаг. За оргил дуутай юм. За шидгээ сайхан өндөр дуугаар. Дараа хэзээ идэхэд өөрийн тэр доноод Чон чанга хэлтэй. Өөрийнх нь хэл үдцэн дайралцсан бүхэн хоол биш шүү гэж дажигсан дараа инээж гэнэ. Хөгжилтэй сайхан шүлэг уншсан. Оргилдоо баярлалаа. Нарангоо. Дуутай шүлэгтэй юу? Шүлэг. За. Нагийн гоё хандаа нандин сайхан тэртээ хичээхийн бусад хийсэх хэзээ ч бидэнд тустай хазаа зөнхөж суух хандаа минь хугана дэндүү гамгүй хийхөх тэгтэн минь мөхөөхнөө. Зөв. Багшаа би. За дараа нь Сод Эрдэнэ. Баярлалаа Нарангоодоо. Би өмсөх талхай. За тэг. Газар доор гахай ургадаг тэр юу вэ? Газар доор Газар доор гахай ургадаг. Гахай яадгийг? Юу юу юу? Аа, төмөс биш үү? Та өөрөө хариул. Үгүй харин би тааж байна. Төмөс биш үү? Төмөс үү? Тий. Мө. Оо за баярлалаа. Өөр. Өөр юу вэ? Өөр ч одоо тэгээ лууван ч байна. Тийм ээ? Зөв байна. Хоёр юм байдаг. За баярлалаа. Отгон Эрдэнэс. Нүдгүй мөртлөө үйлдэг тэр юу вэ? Үүл. Зөв. <laughs> Тэмүүлэл. Ногооны зудаг дандаа нүүрээ угааж атлаа ариун цэврийн үзэлгээ адгын дунд авдаг гэнэ. Яагаад ийм болсныг ялахын хэрэг байна уу да? Хэзээ юун сүсээр хэрэг айлгаж байлаа да. Ястай гоё. За ингээд бүтээл төрх агшин гээд нэг сайхан агшин эхэлж байна. Тийм учраас одоо хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцсан да. Энэ их сайхан мөч байдаг. Ингээд Тэгш ухаан сургуулийн авьяаслаг сурагч Дөлгөөн Мөрөнгийнхэн зургийг үзье. За Дөлгөөн Мөрөн ах одоо дүү нартэйгээ орж ирсэн. Одоо зургаа яадаг багш нь яаж харуул гэлээ? Урдаан. Эй тэр. За ингээд намар болцсон ургац хураагаад амттай сайхан луувангаа баярлаад идэж байгаа сайхан туулайг маш хөгжилтэй гоё зурсан Дөлгөөн Мөрөндөө амжилт. За дараагийн авьяаслаг зураач Оргилынхон зургийг үзнэ. За Оргил сайхан зурсан. Оргил хичээлийн шилжилт эхлээд их идэвхтэй сайхан зураг зурж байгаа цэцэрлэгтээ их амжилттай бэлтгэл бүлгээ төгссөн ийм сайхан сурагч байж байгаа. Оргилынхон зураг. За одоо дуусгалаа. Пластмассаа таглалаа. Үзүүллээ. За одоо ер нь дөхөж байна да. Ер нь их сайхан зураг гарч ирнэ дээ. За дуусгачихсан. За Оргилынхон зургийг тэсэн ядан хүлээж байна үзье. Эй. Би одоо яг хөөрхөн туулай тэр одоо ургацаа хураацсан. Би яг одоо дуусгах гал явж дуусгах гээд байгаа чи. За сайхан зураг зурсан Оргилдоо улам их амжилт хүсье. Сайн суралцаарай амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач манай Чамбаа охин Нарангоогийнхон зургийг үзье. Нарангоо дуусаагүй л. Га яхаа яхаа дуусаагүй ч гэсэн үзэлчээрэй. Тэгээ дараа нь гүйцээгээ зорчих. За пластмассаа таглалаа. Авьяаслаг зураач Нарангоогийн зураг ийм гоё болсон. <laughs> Дээр нь нэмээд одоо чи дуусаагүй шүү дээ. Дуусаад ирэхлээр өнгө хослол маш гоё зураг болно. Тэгээд тэр эрвээхэй нэмсэн байна тийм ээ. Ийм сайхан бүтээлч хүүхэд байна шүү. Нарангоодоо улам их амжилт хүсье. За дараагийн авьяаслаг зураач Содхүү Сод Эрдэнийхэн зургийг бүтээлийг үзье. Суудал дээрээс үзүүлчих. Суудал дээрээс зогсож байгаад үзүүлчих. Хөдөлж болохгүй чам нөгөө микрофон уяатав. Ээ ийм сайхан зураг болсон. Сайхан зураг зурсан байгаа. Хөдөлгөөн, төрөх тэгээд маш их авьяастай хүү юм шүү. Зураг урлагтаа улам их амжилт гаргаарай. За юу. За. Манай нэгдүгээр ангийнхан бол одоо нэг ийм сайхан хөгжилтэй, чөлөөтэй хүүхдүүд байдгийг. Хүү. За баяр хүргэе. <laughs> Сод Эрдэнэдээ баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Отхон Эрдэнэ. Тэр бас гоё. Өөрийнхөө төсөөллөөр маш чамбай сайхан зураг зурсан. Миний нэрийг Отхон Эрдэнэдээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач хичээнгүй хүү Тэмүүлэнгийнхэн зургийг үзье. Тэмүүлэнгийнх мундаг абстракт ийм төсөөлөл сайтай тэр лув өнгийн нач их томоргосон байгаа нөгөө та нар нөгөө манжингийн үлгэрийг мэдэх үү? Мэднэ. Тэр шиг том ургуулсан биш тэр лувангаа. Солонго сүүтэй жимстэй цэцэгнүүр чихэр энэ шүдэнд хор байхгүй. Ингээд сороод идчихдэг шүү дээ, тийм ээ? Хатуу чихэр биш. За ийм солонго чихрийн хамт энэ хөөрхөн тааза тоглоомыг сайхан эвлүүлээрээ. Энэ одоо гурван зураг байж шít нэг юун дээр, тийм ээ? Тэгээ энэ бэлгээ хүүхдүүдтэй 10-аас дээш юм байсан. Тэгээ 3-аас дээш гэж байгаа нь таны нас таарна 6, тийм ээ? За ингээ эхнээс нь бэлгээ гардуулъя. Амжилттай зураг зурсан, хичээлд амжилттай оролцсон Тэмүүлэн хүүдээ баяр хүргье. Бэлгээ Отгон Эрдэнэдээ гардуулж байна. За энэ цэцэгнүү чихрийн дээр нь тэгээд сайхан зураг зурсан Сод Эрдэнэдээ амжилт хүсье. Багшаа энэ гэхдээ жоохон үл юм байна шүү. Гэхдээ би За энэ Микки Маус гэдэг шүү дээ. Хөөрхөн хулганы үлгэр гардуулж байна. За зүгээрээ. Багшаа би нэ Зураг нь бас гоё шүү энэ чинь биш нэ. Оо та байж байгаарай. Сууж байгаа түр сууж бай. Амжилт хүсье. Баярлалаа. За цэлцгэнүү чихрээ аваарай. За. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баярлалаа.